Сайн байцгаана уу? Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдардаг монголчууддаа өдөр тутмынхын амьдралах үед тос нэмэр болох үс мэдээллийг миний бие болон зочин хөтлөгчдийнхээ хамт үзүүлдэг. Land of Opportunity нэвтрүүлгийн шинэ дугаарыг эхлэхэд бэлэн болоод байна. За бидний бэлтгэсэн мэдээлэл үзэгч та бүхний мэдлэгийн санд өчүүхэн ч гэсэн тос нэмэр болж байгаа ах гэж бодож байна. Land of Opportunity нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар мэрэгжлийн тамирчид хэрхэн ногоон карттай болох вэ? Америкт ажиллаж амьдрахад нэмэр болох үйлс зөвлөгөө, Америкийн нэгдсэн улсын талбайн теннисийн нээлттэй тоглолтын талаарх мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. За ингээд нэвтрүүлэг маань зочны цагаар эхэлж байна. Бид энэ удаагийн студийн одоо ярилцлагандаа Америкт амьдрах урлаг номын зохиогч Аз Зайг урьсан юм аа. За сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. За баярлалаа. За тэгээ юуны өмнө бас зочныхоо одоо хин бэ гэдэгтэй танилцсан. Ер нь Америкт нэгдсэн улсад хизээ ирсэн тий, ирээд бас ямар сургууль соёлыг дүүргүү. За тэгээ намайг Бацаахны Адсая гэдэг. Анх одоо Америкт ирэхдээ би хилний чиглэлээр виз аваад иржээсэн. Тэгээд хилний чиглэлээр 2-3 жил сураад тэрнийхээ дараа бизнесийн удирдлагын чиглэлээр магистрийн зэрэг хамгаалсан. Тэгээ одоо сургуулаа төсчөөд Америкт их олон жил амьдарч байгаа юм тий. Тий, одоо 9 дахь жил рүүгээ орч. Тэгэхээр одоо альваа ном бүтсэн түүх болгон одоо онцлогтой байдаг. Тэгэхээр таны номын түүх ер нь яг яаж бүтсэн юм бэ? Анх яг нөгөө хилчингээс нөгөө виза авчгаа. Тэгээ яг ингээл Америк руу нисэн гээл бодоход би нөгөө яг л нөгөө амар гоё кинондэр гардаг шиг төсөглөж ийсэн. Америк орн яг л тийм байдаг гэж бодоод. Тэгэл яг онцсондаа суугаад тэр цагаас хойш л ерөөсөө яг л нөгөө нэг хилиндээс алхаал бол гадаад орн гэдэг шиг надад бүх юм ингээл амар шин тэгээд онгоцонд ороод ингээл хүнтэй ярьсан ч гэсэн амар хэцүү санагдаж байсан. Тэгээ анх ингээл бас Америкт ирээл ингээд өөрийгөө бас тодорхой хэмжээний англи хэл мэддэг гэж бодож байсан чинь яг ингээл онгоцноос буугаал хилий байцаагчд ингээл нэрээ хэлээл ингээл явхад надад айгүй их асуудал тулгарч байсан. Яг ингээл одоо Америкчууд өөрсдөнтэй ингээл харьцаад ирэнгүүт хүн болгоны одоо аялаг ондоо, өгний сонголт ондоо хүртэл ондоо гэсэн. Тэгэл яг тэр үеэс ингээ миний бүр чих яг ингээ тийм таг юм байна гэдгийг би өөрөө ойлгож байсан. Тэгээд анх нөгөө Монголоос ирэхдээ би нэг юм жичгээ юм өврийн нэвтэр гэдэг нь байсан шүү дээ. Тий. Тэрэнтэй тэгээд англи хэлний дикш нарыта ирж байсан. Тэгээд тэр ингээл нөгөө өврийн нэвтэр аваад ингээл ийш тийш явал юм хийх гэхээр яг нөгөө хангалттай өвийн сан байхгүй хангалттай өгүүлбэрийн нөгөө юу байхгүй, бүтцүүд байхгүй. Тэгэл яг тэр үеэс би бодож байсан байхгүй. За нэг иймэрхүү ядаж нэг 4-5 өгүүлбэрийн ном хүмүүс хэрэгтэй байна гэдгийг ойлгож байсан. Манай ээж бас ингээд ирчгээд гадагшаа дутгшаа ороход бас нөгөө нэг хилний мэдлэггүй болохоор гарч орч чаддаггүй. Манай ээжид бол тэг ядаж нэг юм гарын доор хүнээс нэг ганц хоёр хүн ингээд асуучдаг бас тийм үгүй та ном байвал их зүгээр юм байна гэл. Яг тухай юус тэгж бодож эхлээл явсаар байгаа. Тийм. Ковид үед ингээд нэг юм тогтоо суух ч юм уу тийм цаг зав гараад тэгээд яг юм бичиж эхэлчихсэн. Ном маань болохоор яг юм 5 бүлэгтэй байгаа. Ерөнхийдөө бүх одоо бараг 70% нь бол миний амьдралаас юусан. Тийм. Ажил одоо хийсэн тийм жишээнүүд хүртэл орцсон байгаа. Тэр ажилтаа одоо бас ямар үг хэллэг хэрэлдэггүй харилцсан ярианы хэрэгэлдэггүйгээд тэгээ энэ одоо энэ олон харилцсан ярианд дүн хүртэл ганцхан миний туршлага биш. Би бас ингээд олон хүмүүсээс асууж сургуулж яаж хийдгээ яг ямар харилцсан ярианыд ортын гэж одоо асууж ийж бас энийгээ оруулсан байгаа. Олон сэдвүүд орсон байгаа. Тэрүүгээрээ онцлог болохлоор манай нөгөө эртактор хүртэл хэлж ийсэн. Зөвхөн ингээд өнгөц Америкийн ингээд өнгөц харуулаагүй маш олон жишээнүүд яг л нөгөө Америкийн маш олон жишээнүүд маш олон мэдээллүүдийг оруулсан учраас хүмүүст ингээд гарын авлаг болох маш хэрэгтэй мэдээлэл байна. Ном байна гэж хэлж ийсэн. Энийг ингээд яг жижиг хийсний учир нь болохлоор нөгөө хүн гар цөнгөндөө авч явахд зориулагдсан. Тэгээ маш хөнгөн байдлаар энийг бас хийсэн байгаа. Яагаад одоо Америкт амьдрах урлаг гэдэг нэрийг өгсөн бэ гэхлээр манай номын редактор маань өгсөн. Тэгэд мали оюун чимэг ихч. Тэгээд өөрөө болохоор яг хэлжсэн надад хүмүүс ингээ яг Америкийн талаар ном гэхлээр ерөөсөө ингээл нэг сургуульд сэтгэлэг олох ерөнхийдөө нэг темирхүү номнууд байгаад байдаг. Хүмүүс яг нөгөө сургуультай яад сонгосон тэтгэлгийн талаар л номнууд байгаад байдаг болохоос биш. Яг Америкийн тэгээ яг доторх амьдралыг ингэж харуулсан ном ерөөсөө байдаггүй гэгээд тийм тэрүүгээрээ онцлог болохлоор яа харахгүй энэ одоо Америкт яаж хэрхэн амьдрах уу тийм
талыг өгүүлсэн ном байна гэж тэгжсэн. Тэгээд ингээ харах юм бол яг дотроо ингээд маш олон жишээнүүд байгаа. Монголоос гараал те хилиндээс алхаал яг Америкт одоо хилээр орж ирээд ямар одоо харилцан ярианууд ярьсан дараа нь ингээд яг Америкт одоо очиод байр олохтой хүртэл яаж те хүмүүстэйгээ харилцаж яаж байраа олж ирсэн одоо жишээлүүд энд аягүйх оюутнууд одоо али хажуу өрөөнд байдаг те тэр үед хүртэл ингээд бэрхшээлүүд гардаг тэр үед одоо яг тэрийгээ яаж хэрхэн дав туулж ирсэн те дараа нь одоо ингээд сургуультай сурч явахдаа яаж ажил олох уу сургаалаа төгсөөд бас яаж ажил олох уу хүүхдтэйгээ амьдрахад бас ямар байдаг вэ те? Ганц би ээжийн хувьд одоо хүүхдтэйгээ энд байж амьдрахад ямар бэрхшээлүүд тулгардаг вэ? Хүүхдийн сургууль дээр бас одоо ямар арга хэмжээнүүд болдог? Хүүхдтэй холбоотой ямар бас мэдээлэлүү те? Тийм нүүд гардаг уу? Мичлэнгээр одоо яг л хүн энд ирээд одоо бүхэл бүтэн өөрийнхөө амьдралыг энд ингээд өрнүүлж байгаа. Тийм. Тэр болгоны одоо оруулсан бүх жишээнүүдийг оруулсан иймэрхүү ном байгаа. Одоо хамгийн наадхын жишээ гэхэд одоо ДМ-ийн буюу жолооны одоо үнэмлэх юм уу те одоо энд байнгын оршин суух иргэний үнэмлэх хүртэл бид нар авдаг тэрийгэ хүртэл ингээд очоод ДМ-ийн дээр очоод ямар асуулт асуудгөө одоо ингээд нөгөө нүдний харааны шалгалт өгдөн штэ тэрнгүүт одоо тэр үгийг уншаадах те тэр мөрний одоо тэдэх үгийг уншаадах гэж хэлдэг тэрийг хүртэл одоо яг ингээд тэр Америк хүний асууж байгаа үгээр нь оруулсан байна. Асуултынх нь үгээр нь оруулсан байж байгаа. А мөн одоо хамгийн одоо энгийн жишээ гэвэл нэрээ хэлж сурах. Ялангуяа одоо жишээлбэл ингээд монголчуудын нэр чинь бас айгу гоё нэртэй. Хэдийгээр ингээд бид нар сонсоход ингээд чихэнд ингээд устдаг хэдий ч гэсэн Америкт бол энэ нэр ховор, маш ховор. Ерөөсөө таны нэрийг хамгийн анх удаа сонсож байгаа хүнд бол таны нэрийг ингээд бичгэд бол айгу хэцүү байдаг. А тийм учраас одоо ингээл ядаж банк руу уцтаад өөрийнхөө мэдээлэл өгөх юм уу эмнэлэг рүү уцтаад ингээд цаг авах үед хүртэл нэрээ хэлж нөгөө баталгаажуулдаг тэр болгонд ингээл одоо шууд адсаа гэж хэлэнгүүт тэр хүнд анх удаагаа нэрийг сонсож байхад айгүй нөгөө бичиж авахад айгүй хэцүү байдаг. Жишээлбэл нэрээ ингээд хэлгээнд бол NATO spelling гэж америкчууд ярьдаг. Тэрэн шиг одоо A as in apple, Z as in zebra, Z as in zebra, A as in apple. Y is in yellow, A is in apple гэж ингэж хэлдэг. Эсвэл apple, zebra, zebra, apple, yellow, apple гэх югаар кодор ингэж хэлдэг. Нэг нэтлэг хэрэглэдэг үг үү? Тийм. Америкийн тэр үгээр хэлдэг. Нэрээ хэлэх бол хамгийн энгийн жишээ. Тийм. Энийг бас айгүй одоо Монголоос ирж байгаа хүн болгон бас айгүй сайн мэдэж авах хэрэгтэй. Америкт одоо юу штэ номын сангууд одоо яг нөгөө нийтийн номын сангууд бүгд үнгүй байдаг. Бүх хүн орж ном уншиж болдог. Тэгэл одоо ингээд энэ лайбрарид одоо анх орж байгаа. Тэгээд тэнд гишүүнчлэлийн карт нээлгэж байгаа гэх юм харилцан яриа энд байгаа байхгүй юу? Тийм. Их мишгийн маш нарийн нарийн одоо яг энэ харилцан ярианыг тий номын биш үгээр албаны бас үгээр яг л нөгөө хүмүүс ингээд хоорондоо харилцдаг тийм яриагаар оруулсан байж байгаа. Тэрүүгээрээ онцлог бас нэг юун дээр болохлоор хүүхдтэйгээ ингээд дэлгүүр ороод тэгээ нөх хүүхдүүд ингээд ер нь айгүй юм сахилгагүй шүү дээ. Тэгээл битэр нэг удаа ингээд торт авчихаал тэгээд хүүхд ингээдсэн манай хүү бари би бари гэж болтго. Тэгэхээр за чи унгаачваа гэж хэлэл өгдөг нөгөө Монгол хүн ээжлээсээ байн те унгаачваа чи гэж итл нөгөө та унгаачж байгаа байхгүй. Тэгэл би ч өөрөө нөгөө дэлгүүр дотор за яста нэрэ энэ торто төлнө одоо ингээд гэрте очичихад нэг юм унтсан торттай одоо очихын тэгэл бодоол касн дээр очиход ингээ хэлсэн чинь касч ягч болох оо үгүй зүгээр энэ юусоо ингээ дэлгүүрт унтсан бол манай дэлгүүр хариуцнаа та очиж дахиад нэг шинийг аваа түр гэв би бүр тэгэл бүр үгүй яаж дэ би энэ чинь ингээ энийг төлөё гэсэн чинь зүгээр та очиж дахиад шинийг аваа түр гэв тэгээд би дахиад шин доорт аваа тэгээ явж исэн тэрнээс ингээ харахаа те үйлчлэгээний байгууллага те яаж одоо хүмүүсийг ингээ өөрсдөндөө татах тэр бас нэг арга байгаа хэвгүй юу хэдийгээр одоо тэр миний буруугаас болоод би тэнд ингээд тоортоо унгаацсан байтал тэрийг ерөөсөө одоо үйлчлүүлэх чинь буруу гэж ерөөсөө хүлээж авахгүйгээр надад дахиад шинэ торт өгч байгаа. Тэр нь бол одоо ингээд Америкийн маркетинг үйлчлэгээний тий үйлчлүүлэгчээ татаж авах тийм маш том арга соёл тий хүүхдийн юм сахилгагүй тал хүртэл надад нэг юм нэг айгуу гоё тийм experience жишээ өгч байгаа хэвгүй юу тэр жишээ үртлийн номон дээр орсон явж байгаа.
Ер нь бол Монгол тахта баг энэ номыг аваад уншичмаар юм биш үү, тий? Тэгээ уншаад тэгээд яг надаа юу хэрэгтэй юм би одоо жишээлхэд хэлээр гарахад ямар ямар асуултууд хүмүүс тавьдаг юм бол би юу гэж хариулах юм бол, тий? За би оюутны шугамар явж байгаа бол очиод би яах юм бол гэд бүх энэ мэдээллийг л эндээс олоод авчих нь шүү дээ, тий? Тий. Оюутны амьдрал одоо аялаад буцаж байгаа хүний амьдрал хүрэл шал онд аялахад бол ерөөсө 2-3 сар ч юм уу байдаг, тий? Тэр тохиолдолд одоо бас ингээд аялж явж байгаа хоорондоо тий байр хаанаас олох уу, хаашаа явж юм үзэх үү гэд. Жишээлбэл миний амдөр одоо Нью-Йорк руу би хүүхдтэйгээ аялахнаа явсан байгаа. Тэгээд аим жижиг одоо зайл ч юм уу тий. Тиймэрхүү аргуу тэгээд яаж одоо байраа олох уу, яаж гоё юм үзэхтэй одоо нэг map direction гаргаж явах уу гэ тий. Тиймэрхүү бас хөөрхөн жижиг мэдээллүүд орсон байгаа. Хэрэв оюутнаар ирэх гэж байгаа тохиолдолд бол тий анханасаа одоо оюутан болоод ирэх гэж байгаа хүнд бичиг баримт ямар бичиг баримтууд бүрдүүлэх үү, цаашдаа одоо сургуулаа шилж солихдоо ямар бас бичиг баримтууд бүрдүүлэх үү, сургууль солих болгонд бас ингээд бичиг баримтууд тус тусдаа бүрдүүлээд явдаг байгаа. Тэр талаар мэдээллүүд орсон байгаа. Сурж авах хугацаанд одоо OPT юм уу тий CPT гээд ажиллах маш их боломжууд байдаг. Тэрийг бас оюутнууд мэддэггүй хуцаа нэвтэрсэн хойноо ингээд нөгөө өвпитэг хийх гээд асуудал байдаг. Тийм. Тэр талаар өөрчлөлт ингээд мэдээлүүд орулсан байгаа. Тэгээд сургуулаа төгссний дараа одоо ажил хийх тийм бичиг баримтаа хүртэл яаж хөдөлтгөө гээд тийм одоо яг нөгөө аль бий усны тийм бичиг баримтуудын мэдээллүүдийг бас орулсан байж байгаа дотроо. За энэ мэдээллүүдийг мэдээж ингээд цуглуулж хийхэд нилээд их цаг хугацаа шаарддаг шүү дээ. Тэгэхээр та өөрөө бас энэ номоо хэдийн хугацаанд бүтээсэн бэ? Тийм. Ном бичнэ гэдэг бол ерөөсөө тийм амархан ажил биш юм байлээ. Тийм өмнө нь ингээд ном уншиж байхдаа ерөөсөө нөгөө уншаал ингээд өнгөрчдөг байсан болохоос биш. Одоо номын бүтээц ийм байдаг ч юм уу, тийм байдаг ч юм уу гэж ерөөсөө тийм бодож байгаагүй. Тэгээд яг нөгөө ингээд ийм хар нөгөө драфта гаргачаад редактортаа өгөөд яг ном бичих хугацаа бол бараг 2 жил гарсан болсон. Тийм бас ном бичнэ гэдэг чинь тийм амаргүй юм байлээ тий. Тэгээд редактортаа өгөөд юу яаж хахад бол нөгөө редакторч юм бүх номыг ингэж гоё бацаж өгдөг юм байлээ. Тий. Тэгээ яг нөгөө ном бүтэх явцаа бүгдийг ингээ би өөр анханасаа ингэж харчихсан. Тэгээ ерөнхийдөө бол яг 3 жилийн хугацаа бол шаардсан. Ном маань болохоор яг нөгөө хэвлэгдсэн дарууда бас бестселлерийн хэмжээнд орсон. Бас яг нөгөө тухайн үедээ уншигчтай хаан бас хит хитэн сэтгэлтлийг хүлээж авчихсан. Тэгээ тэр хүмүүс болохоор уншаад би бүр яг ингээд өөрөө Америкт очсон юм шиг бүр мэдрэмж өгч байна гэж тэгжсэн. Тэгээ мөн одоо Монголоос босоод бүх орн бол бүгд англиар харилцан ярьдаг болсон. Тэнгүүд одоо ганцхан Америк гэлтгүүгээр босоод бүх орнлуу тий Америкаар яарж болох бүх орнд хэрэглэгдэж болох тийм гарын авлага ном болсон. Бас үнэхээр Америкт ирэх гэж байгаа ирээд удаагүй байгаа хүмүүс ч гэсэн энэ ном бол маш их хэрэгтэй ном байна шүү дээ, тийм. Тэгэхээр ийм номыг одоо бүтээсэн одоо бүсгүйд маш их баярлаа. Тэгээд улам их амжилт хүсье. За баярлаа. За Америкт амьдрах хурлаг номын зохиолч Ад Заятай үзэгч та бүхнийг танилцууллаа. За ингээд одоо манай нэвтрүүлэг спортын булангаар үргэлжилж байна. За энэ удаагийн дугаараар та бүхэнд талбайн теннисийн хамгийн том 4 их тоглох тэмцээний нэг болох US Open-ийн талаар товчхон мэдээлүүлтгэлээ. US Open бол 4 их тулгын хамгийн отог нөгөөд жил бүрийн 9 сард Нью-Йорк хотод болдог энэ тэмцээн. За энэ жилийн үед бол эрэгтэй ганцаарчлалтын төрөлд Сербийн Новак Джокович 24-т удаага төрүүлснээр бүх цаг үеийн манлай теннисч гэдэг статусыг бол аль бийсаар авсан. За түүний араас 22 төрүүтэйгээр Испанийн Рафаэль Надал, 20 төрүүтэй Швейцарийн Рожер Федерер тус тус ордог. За нэгэн цаг үеийг эзэлж авсан шилдэг 3 тэнцчний оргил үеийг бол бид бүхэн амьдар нь харж байгаа тул адстай. Түүний хувьд 24 дахь төрүүгээ авахдаа замналтаа
маш олон түүхэн амжилтуудыг эзэн болсон. Тэрбэр Австралийн Опенд 3 дараалж төрүүлсэн анхны теннисчин болж байсан бөгөөд шигшээ тоглолт Рафаэль Надалиг хоцсон Рожер Федерерс гаднах анхны тамирчин болсон онцлогтой. Замун 2021 онд тэрбэр 1 жилд болсон их дуулгын 4 тэмцээнд дөрүүлэнд нь төрүүлсэн тамирчин болох түүхэн амжилтын тасалсан Даниил Медведевс энэ жил даагаа нэхэж чадсан байгаа. Замун 4 жил дараалан их дуулгын цувралд төрүүлсэн амжилтаараа 69 оноос хойш Род Лаврын гаргаагүй амжилтыг давтсан байгаа. За түүнтэй аврагын төлөө хүчтэй өрсөлдөж байгаа мэргэжлэнүүдийн тамаглаж байсан Карлос Алькарас, Даниил Медведевт хагас шигшээд ялагдсан. За Медведевийн хувьд бол өрд өмнө 2021 онд Джоковичтэй Австралийн Опны финалд үлдээд хожигдсан бол US Open-ы финалд хожиж түүний амжилтыг таслан зогсоосон. За тэгвэл энэ удаа хоёр тэнцэн дахин финалд шалгарч үлдээд Джокович Медведевийг хожин 24 дахь төрөв явсан юм аа. За мөн энэ жилийн тэмцээний нээлт тусан тоглогчоор Америкийн Бен Шелтон хэмээх 20 жилдгүй 29-нд тонгочж үй залуу тодорсон байгаа. За тэрээр шүүгийн амд нутаг нэгт Мэрилендийн уугуул Франсис Тиафог хоцсноор хагас шигшээд шалгарсан Майкл Чангас хойш хамгийн залуудаа шалгарсан Америк тэнцчин болж нэрээ мөнхөлсөн. За мөн шүүгийн амд Бен Шелтон Тиафо хоёр хоорондоо тарсан US Open-ы түүхэндх хамгийн анхны Африк гаралтай Америк төрчд хоорондоо тулсан тохиолдол болсон юм а. За мөн энэ жилийн US Open-оор Джон Иснер зодог тайлхаа мэдэгдэж сүүлийн тэмцээнд орсон. За ер нь сүүлийн 2 жил бол Америкчуудын хувьд бол US Open жоохон гунигтай гэмээр болж байгаа. Яг өнгөрсөн жилийн үдийд бол алдар тэнцчин Серена Уильямс мөн зодог тайлхаа зарлж хамгийн сүүлийн US Open-д оролцсон бол энэ жил Джон Иснер мөн сүүлийн тэмцээнд орно зодгоо тайлж байна. Джоковичийн хувьд бол 36 настай та буюу хамгийн ахмад насанда US Open-д төрүүлсэн тамирчин болсон. За тэгвэл эмэгтэй ганцаарчлан төрөлд эсэргээр Америкийн Coco Gauff хэмээх Флоридагийн уугуул 19 настай охин төрүүлж 99 оноос хойш Serena Williams төрүүлснээс хойш хамгийн анхны Америк теннисчин болсон. За ер нь бол US Open-ы эмэгтэй төрөл бол өсвөр насны охтод ээлтэй байдаг. За тухайлбал 2019 онд Канадын Бианка Андреску 19 настайдаа аврагдж байсан бол 21 онд Английн Эмма Радкано мөн 18 настайдаа US Open-д төрүүлж байжээ. За мөн энэ жилийн бас нэгэн онцлох тамирчид гэвэл яхаа харахгүй Украины Елена Светлина, за мөн Данийн Каролина Вудснески хэмээх хоёр тэнцчин болоод байгаа. За Светлоныгийн хувьд бол ээж болоод бүтэн жил талбайд гараагүйгээд энэ жил эргэж ирсэн тэмцээнд 3 дугаар тойрогт Америкийн Пегулад ялагдсан байгаа. За түүний хувьд бол маш хүчтэй эргэн ирэлтийг хийж тун өндөр амжилтыг үзүүлээд байгаа энэ 23 онд. За Данийн Вудснескигийн хувьд бол мөн л 20 онд зодог тайлж 33 настайдаа эргэн ирэлтийг хийсэн. За тэрбэр мөн хоёр хүүхдийн ээж болоод энэ жил эргэж ирээд тэмцээний төрөө Америкийн Coco Gauff ялагдсан байгаа. За мөн энэ жилийн тэмцээнд чансааны нэгт өчигдөж байсан төрүүлэх магадлалтай Польшийн Ига Швентек 4-р тойрогт Латвийн Елена Остапенкод ялагдсан байгаа. Ингэснээр тэрбэр Беларусийн Арина Саболинкад чансааны тэрүүн гэсэн хэрмээ бол алдсан байгаа албасаар. За Саболинкагийн хувьд бол энэ жил болсон 4 их дуулагт дөрүүлэнд нь дорж хагас шигшээд үлдсэн өрнөц өмчлөлтийг үзүүлээд байна. За харамсалтай тэрбэр шигшээ тоглолтод Coco Gauff ялагдаж хүн харамсалтай тэмцээнийг орхисон байна. За өнөөдөр бэлтгэсэн мэдээлэл энэ үрээд өндөрлж байна. Сайн байцгаана. Тэгэхээр энэ удаагийн ярилцлагаараа ерөнхийдөө тамирчдад байж болох авч болох бизнес төрлүүд болон грин картанд хүрэх одоо ангиллуудын талаар товч мэдээлэл өгөхөөр бэлтлээ. Тэгэхээр байж бол бизнесүүдийн хувьд бол бас нэлээд олон төрлийн бизнес байна. Хамгийн нэгдүгээр нь одоо B1, B2 визийн төрлүүд байж байна. Дээрэс нь H2B, H1B бас тодорхой H төрлийн визүүд бас тодорхой хүчил бүрэлдсэн үед бол бас боломжтой байж болно.
За ерөнхийдөө ихэнх тохиолдолд ашиглагдаж байгаа визний төрөл бол P1 төрлийн, P1 төрлийн визнүүд виз байгаа. Дээрэс нь O төрлийн виз байж болох юм байж болдог. B1, B2 бол одоо визний шаардлага одоо шаардлагууд нь ерөнхийдөө гайгүй хялбар бусад визнүүдийнхээ төрөлтэй харьцуулахад байгаа учраас энэ талаар нэг дэлгэрэнгүй мэдээлэл хэрэггүй байх гэж бодлоо. Тэгээ яг хуу P төрлийн гол нь PO төрлийн визний хувьд тамирчдад ямар га ялгаа гарч болох вэ гэдэг талаар бас товчхон мэдээлэл өгье. Тэгэхээр P төрөл O төрлийн визнүүдийг хооронд нь харьцуулахад шалгуур үзүүлэлтүүд нь бол P төрлийнх нь одоо харьцангуй хялбар байгаа. O төрлийн бизнес гол ялгаа нь P1 төрлийн виз бол авж байгаа тамирчид маань олон улсын одоо төвшөнд танигдсан олон улсын хэмжээний амжилт үзүүлсэн ийм тамирчин байх хэвээр. Дээрэс нь оролцохоор төлөвлөж байгаа одоо спортын арга хэмжээнүүд, дуралдаан тэмцээнүүд нь олон улсын хэмжээнд танигдсан байх хэвээр гэсэн ийм шаардлага тавьж байгаа. Дээрэс нь одоо P төрлийн визийг бол хувь тамирчин одоо индивидуал хувь тамирчны хувьд авч болно. Дээрэс нь баг тамир багийн бүрэлдэхүүнд ороод одоо тухайн спортын багийнхаа гишүүний хувьд бол бас P төрлийн виз авч болж байгаа. Тэгэхээр зөвхөн P визийг бол зөвхөн одоо уралдаан тэмцээнд юм уу уралдаан тэмцээнүүдэд одоо оролцох төрлийн виз бусад одоо дасгалж бол одоо бэлтгэл хийх ч юм уу тий бусад одоо кино зураг авалт промошн үйл явдлуудад оролцох ч гэдэг юм ийм юмнуудыг бол ерөнхийдөө зөвшөөрдгөө виз учраас бас молгомжтой зүйтэй байгаа. P визийг бол ерөнхийдөө 5 жилээр 5 хүртэлх жилээр олгож болно. 5 хүртэлх жилээр 5 жилийнх нь хугацаа максимум хугацаа дуусны дараа 5 хүртэлх жилээр сунгаж болно. Тэгэхэд ер нь бол максимум хэмжээ бол 10 жилээс дээш хугацаанд одоо нэг зүйлсүүд байх боломжгүй 10 жилийн дараа бол дахиад одоо 5 хүртэлх жилийн анхны одоо визнийхаа аппликейшнийг одоо явуулж болно гэсэн визээ авч болно гэсэн ийм төрөв үйлчилж байгаа. P визтэйгээ харьцуулахад одоо шалгуур мэдээ үзүүлэлтүүд бол мэдээж өндөр. Ерөнхийдөө EB1 төрлийн грин картны одоо гоц авиасны гэж одоо монголчууд ярьж ойлгож байгаа гэдэг. Тэрнтэй бол нэлээд төстэй одоо шалгуур үзүүлэлтүүд нь бол P1-ээс хамаагүй илүү одоо өндөр чанга үзүүлэлттэй байдаг. Хоёрдугаарт бол яг зөвшөөрөгдсөн үйл ажиллагаанууд бол нэлээд цар хүрээ нэлээд өргөн байгаа. Зөвхөн оролдоон тэмцээнд оролцохоос гадна одоо бэлтгэл хийх, өөр тамирчдыг одоо дасгалж явуулах ч гэдэг юм уу. Дээрэс нь promotional event, кино зураг одоо янз бүрийн рекламанд одоо тавлах ч гэдэг юм уу, зураг авалт ч гэдэг юм. Ийм бусад одоо байж болох спортын одоо мэрэгжилттэй тухайн спорттой хамаатай байж болох арга хэмжээнүүдийг бүгдийг зөвшөөрсөн байна. Оо төрлийн үүсэн дээр. Тэгээ оо төрлийн визийг нэгэнт хангах юм бол ерөнхийдөө ямар гөр зураг хэрэгдэхүү гэхээр тухайн тамирчин маань EB1 буюу грин картны одоо гоц авиасны ангилалд одоо шаардлагыг хангаж грин карттай харьцангуй богино хэмжээнд хугацаанд одоо грин карттай болох юм боломжтой гэж харагдчихэдэг. Өв төрлийн визийг бол нэг жил хүртэлх хугацаагаар олгоод нэг жил тутамд сунгаад явж байгаа гол онцлог нь. Грин картнд бол үндсэндээ EB1, EB2, EB3 категорид энэ ангиллуудаар альж категороор хүрч болж байна. Ойлгомжтой EB1 талаар бол урд нь биднээс ус мэдээлэл харцсангууд авч мэдээлэлүүд өгчээсэн. EB1-ийн спортын тамирчдад бол EB1 одоо хууланд нь заагаад өгсөн боломжтой. Гоц авьяастай, гоц амжилт үзүүлсэн тухайн спортын дэлхийн хэмжээнд танигдсан одоо ийм цөөн хэмжээний тамирчдад энэ EB1 төрлийн грин картны одоо програм болол категори бол боломжтой. EB1-ийн одоо requirement-ыг хангаж чадахгүй байгаа улсууд бол бас тамирчид бол EB2 юм уу EB3-аар
одоо хандах, энэ төрлөөр хандах одоо боломж, бүрэн боломж бий. EB2 дээр бол яг хуу EB1 маань гол онцлог нь одоо спонсорлох ажлын байгууллага одоо employer шаардлагагүй өөрөө өөрөө спонсорлж чинь гэж ойлгож болно. Гол ялгаа нөгөө хоёроос гол ялгаа нь тэр. EB2 бол ерөнхий шаардлага нь employer-тэй юм уу спонсорын байгууллага одоо green card спонсорлж байгаа байгууллага шаардлагатай байна. Дээрэс нь тэн дээр яг уу Америк нэгдсэн улсын үндэсний ашиг сонирхолд нийцсэн ийм амжилт гаргасан ирээдүйд одоо Америк нэгдсэн улсын үндэсний ашиг сонирхолд нийцсэн үйл ажиллагаа явуулах ийм болцоо байна гэж үзэх юм бол тэр employer-ийн шаардлагууд энэ бол одоо хөнгөлж өгдөг. Нэг үгээр хэлвэл EB2-оор тэр National Interest Waiver гэж NIW гэж нэрлэж байгаа. Энийн шаардлагыг хамтах юм бол employer-гүүгээр өөрөө өөрийгөө EB1 шиг спонсорлоод ингээд гэрээ картанд хүрэх болцоо байна гэж ойлгож болж байгаа. За цаг хугацааны хувьд бол EB1, EB2-ийн National Interest Waiver 2 бол харьцангуй богино хугацаанд одоо гэрээ карттай болж байгаа. Дундаж кейс болгох мэдээж өөрөөр ин гэсэн processing time өөрөөр ин гэсэн өгөгдөлтэй байгаа. EB3 төрлийн одоо категориор бол гэрээ картанд тамирчид хүрч болж байна. За тухайн спортоор нь дасгалжуулагчаар байдаг юм уу, тамирчнаар байдаг юм уу тийм. Ингээд ажилуулах ийм бизнесийн байгууллага Америк нэг цолсд олдох юм бол тэр спортынхаа чиглэлээр грин карт хүрч болох юм боломжтой. Хамгийн гол нь нөгөө хоёроос байгаа дутагдaltaй тал нь бол яг хаа үргэлжлэх хугацаа нэг 2 жилээс 2.5 жилийн хугацаанд өнөөдрийн байдлаар үргэлжилж байгаа. Дундаж кейс зарим нь арай илүү байж болно, зарим нь арай дутуу байж болно. Ийм үргэлжлэх хугацааны хувьд бол нэг жоохон урт байх жишээ нэг. Үндсэндээ гээд тамирчдад бол байжулах бизнесийн төрлүүд дээрээс нь тухайн байжулах бизнесүүдийн дээр дурдсан одоо бүх төрлийн бизнесийн төрлүүдээс саяны сүлд дурдсан 3 төрлийн англ EB1, EB2, EB3 төрлийн энэ категориудаар гэрээ картанд одоо шилжүүлэх ийм процесс болгоод одоо боломжтой байж болно. Тухайн нөхцөл байдлаас шалтгаалаад тэгэхээр одоо гэрээ картанд төгсч болох ийм категориудад товчмондоо ийм байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За Land of Opportunity нэвтрүүлгийн 21 дахь дугаарыг үзэж та бүхэндээ таллууллаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.